Бидний дараагийн хичээлийн сэдэв бол урвал хамгааллын цогц царгын үндсэн хэсэг болох биологийн арга ажиллагааны тухай ойлголт юм аа. За хичээлийн агуулга бол 3 хэсэгтэй. За нэгдүгээрт нь биологийн аргын тухай ойлголт буюу биологийн аргын үйл ажиллагаа, үүрэг, биологийн аргын онолын тухай ярина. За хоёрдугаар бүлэгт нь ангуучин шимж чавьжийн тухай, шимж чавьжийн зарим төрөл хөгжлийн эргэлт, биологийн аргад хэрэглэгддэг зарим зөвлөд, за ангуучин болон шимж чавьж үржүүлэх аргын тухай, за мөн бичигчийн хэрэглээ ангуучин чавьжид хэрхэн нөлөөлөх байдлын тухай ярина. За гуравт нь микробиологийн аргын тухай товч танилцуулна. Ангуучин болон шимж чавьж мөөг, бактери, вирусын өвчин үүсгэгчдийг ашиглан хөрөлт организмтай тэмцэх арга ажиллагааг биологийн арга гинэ. Энэхүү арга нь хүн амьтан таримл урмалд ямар ч аюулгүй бөгөөд таримлын ямар ч үе шатанд хэрэглэж болдог. Ялангуяа цэцгэлд, хураалтын үед ч хэрэглэж болно. Биологийн аргын үндсэн объект нь бол махчин презис шавж, мөөг, бактери, вирусын өвчин үүсгэгчд шавж идэх шууд сүн тэжээлтэй амьтад орно. Биологийн арга нь үндсэн хэд хэдэн үйл ажиллагаатай. Үүнд нэгдүгээрт ангуучин презист ашигтай шавж үржүүлэх, тараах, хар орноос махчин презист шавж авчрах, микробиологийн бэлтгэл гаргаж авах, ангуучин презист шавжийг хамгаалах, ашиг чуудыг хамгаалах зэрэг үйл ажиллагаа юм аа. Энэхүү үйл ажиллагаа өндөр өртөг зардлаар үйлдвэрлэгдэх сул талтай. Хүний үйл ажиллагаа саад болж бий зүйлүүдийг хөнөөлт зүйл хэмээн нэрлэдэг. Хамгийн ихээр хөнөөлт өчүүлэх зүйл нь хүний нутгшуулсан буюу өөрийнх нь бий болгосон зүйл байдаг. Эдгээр бий болгосон зүйлтэй тэмцэх ихний алхам бол тэдний хор хөнөөлийг хянах явдал бөгөөд хөнөөлийг барих тодорхой аргуудын нэг нь дундаж нягшлыг бууруулах явдал юм. Энэхүү дундаж нягшлыг бууруулахад биологийн арга онцгой үүрэгтэй. Биологийн арга ангуучин буюу махштаас жалис зүйлийн популяцад дарамт үзүүлж бага хэмжээний доктортой тэнцвэрт байдал бий болохыг бол зорьдог. Ангуучин болон жалис зүйлүүдийн загруудын онолын үндсийг боловсруулж гаргасан байдаг бөгөөд биологийн хяналтад амжилттай хэрэглэж болох зүйлийг сонгох хэд хэдэн шалгуурууд байдаг. Үүнд нэгдүгээрт тодорхой эзэн организм шаарддаг. Хоёрт хөнөлт зүйлтэй хөгжлийн цаг хугацаанд зэрэг явагддаг. 3. Өсөлт төвчлэлтийн дотоод чадвар өндөртэй. 4. Идэж тэжээл бага үдэж мэнд үлдэх чадвартай. 5. Золиос бодголыг эрч хайх чадвар өндөртэй байх зэрэг юм аа. Эдгээр бүх шинж тэмдэг шивх зүйлүүдэд илүү тохирдог. Энэ онлын дагуу ихэнх махчин буюу ангуучид биологийн хяналтанд тохиромжгүй тооцогддог байна. Учир нь махчид ихэнх тохиолдолд хөнөлт зүйлтэй хөгжлийн зэрэг явагддаггүй. Өсөлтийн дотоод чадвар харьцангуй бага. Зарим тохиолдолд ашиг зүйлээр хооллолдог байна. Амьд дуугаар хооллолдог буюу үе хөлтэн амьтдыг өндөг агуултай бие хүчин хэлбэрт нь байхад шууд барьж иддэг шавжийг ангуучин шавж гинэ. Тухайлбал сон, шүрэнцох, зараа, шарал нүдэн гэх мэт шавжууд жолиос зүйлийг шууд уцалж барьж иддэг. Амьтдын бие дотор шимжлэн орж эзэн амьтны бие эрхтнээр хооллодог шавжийг шимж шавж гинэ. Шимж зүйл нь эзэн шавжийн өндөг агуултай хүүхэлдээ бие гүйцэн бүх хэлбэрт шимжлэн. Ашигтай шавж нь байгальдаг хоол тэжээлийн хэлхээнд чухал байршлах бөгөөд хөнөлт зүйлүүдийн тоог хязгаарлахад их үр гүйцэтгэдэг. За энэ зурган дээр ангуучин болон шимэгч шавжийн зарим төрөл зүйлийн харагдаж байна. За ялангуяа цоох буюу жигээ цоох, шүрэн цоох, зараа ялаан, мэрэгч бүхий амны эргэнтэнтэй учраас золиос зүйлийг урж тасдаж амдаар нь шууд барьж иддэг онцлогтой. Харин шарал нүдэнгийн агуултай махчин ойрс бисаа агуултай болон бие гүйцэн хэлбэр нь
золиос зүйлийн шууд одоо амныхаа хэрэгтэй ингээд хатгаж түүний дотоод зүйлийн эдгээс сорч хаолдаг хэсэгтэй. Ийхүү ангуучин болон шимэгч хавьжийн төрөл зүйл маш олон хэлбэр төрөстэй байдаг. За энэ слайдын дээр хөнөлт шавж болон ангуучин шавжийн амьдралын хөгжлийн эргэлтийг бол харуулсан байна. Өөрөлдөхөл хүлэмжийн тариасан лойлийн үндсэн хортон болох цагаан даларчны амьдралын эргэлт, түүн шимэгчлэгч шонхор зүй буюу Инкарса Формоза 2-ын шимэгчийн эргэлт хэрхэн одоо тохирч байгаа та бүхэн харж байна. Шимэгч шавжийн шимэгчлэх хөгжлийн эргэлт нь яг хортон шавжийн яг хөнөөл учруулж буй хэлбэрт таар шимжилж байвал биологийн арга ажиллагаанд ашиглагддаг. За энэ хөгжлийн эргэлтээс харахад бие гүйцэн цагаан даларчсан шавж өндөглөөд өндөрөөс гарсан агуулдаа 1-4 үе шатгийг дамжин хөгжиж цаашид бие гүйцэн гарч ирдэг. Гэтэл 4-р шатны агуулдаад шонхор зүгий халдварлан орж шимгчилдэг. Ингээд шимгч бол өндөснөөр түүний бие дотор шимгч боожин гарч ирдэг. За энэ зөвөн дээрс харахад Инкарса Формоза цагаан даларчны агуулдаад өндгөө шахаж байгааг харж байна. За халдвар авсан агуулдаа өнгө хувирч гаднаас нь харахад бол ялагддаг. За энэ зөргөн дээр бол би гүйтсэн шонхор зүй бол гарч ирж байна. Ер нь бол халдвар авсан шавжийн хүүхэлдэ болон хүрэнцгийг ялгаж харахад гаднаас нь мэддэг байгаа. За энэ амьдралын эргэлтэн дээр ургамлын бөөсөн дээр шонхор зүгийг хэн халдварж байгааг харуулж байна. За эндээс харахад шонхор зүгийг ургамлын бөөсөнд өндгөө шахна. За эзэн шавжийн бид орсон өндөг агуулдаа болон хөвжиж боожин. За цаашл бол эзэн шавжийн бие дотор хөвгөлдөлдөг. Ингээд эзэн шавжаас бие гүйцэн гарч нисчихдэг. За ийм эргэлтээр бол ортон шавж эзэн шавжийн хөвжлийн эргэлт бол таарч хурж байдаг. За энэ зурган дээр та бүхэн харж байна. Бөөс хэдийн хэмжээний биеийн урттай хэдийн хэмжээний том шавж үлээ. Тэгэхэд эзэн шавжилт халдварлаж байгаа шохор зүг бас ямар хэмжээтэй жижиг амтан болох нь та бүхэнд харагдаж байна. За, биологийн аргад амжилттай хэрэглэдэг зарим зүйлний талаар та бүхэнд танилцуулъя. За, энд бол биологийн аргад бол ялангуяа сарсан далавч шимэгч шавжуудыг ихэнх хэрэглэдэг. А сарсан далавчны дотроос бас хальцидий, браконидий, эхномидий гэдэг зэрэг овгийн шавж, бусад шавжийн өндөг агуулдаа хөвгөлдөд шимэгчлэх тулд хортондох тэмцэх биологийн аргад өргөн хэрэглэгддэг байна. За үүний жишээ бол трихограмма байна. За трихограмма нь маш жижиг хэм шинхэр зүй бөгөөд дэлхийд дээр олон зүйл тэмдэглэснээс манай оронд бараг судагдаагүй. Харин манай оронд ойн хортон шавжаас илрүүлсэн байдаг. Тухайлбал трихограмма эвенесчес зүйлийг Якобсны төрөж ирвэхийн өндөнд, трихограмма динералини гэдэг зүйлийг Бэйрэн сүлд ирвэхийн өндөнд халдварлагдаж гэдгийг тогтоосон бол байдаг. Өнөөдөр дэлхийд дээр 8 зүйл трихограмма үржүүлж жилд 80 сая акр ой болон тариалын талбайд 28 зүйлийн хортон шавжийн эсрэг хэрэглэж байна. За дараагийн биологийн аргад хэрэглэгдэх зүйл бол шонхор зүгийн котиаса гломерата байгаа. За энэхүү шонхор зүгийн байцаа буюу сарын манжингийн цагаан ирвэхийн хүрэмцэрт бол өндгөө шахаж шимжилдэг. За ингээд өндөг нь эзэн шавжийн бие дотор боожиж хөгжөөд хүүхэлдээлэхийн тулд эзэн шавжийн биеэс гарч ирдэг. Гарч ирэнгүүтээ эзэн шавжийн биеийн гадна тал дээр хүүхэлдээлдэг байгаа. Тэгээд том утга бие гүйсэн шавж гарч ирдэг. За нэг эзнээс ойролцоо 40 хүртэлх удаа агуулдаа бол гарч ирнэ. За манай оронд бол котиаса төрлийн шонхор зүгийн элбэг байдаг бөгөөд анх 1997 сарын манжингийн цагаан ирвэхийн хүрэмцрээс котиаса гломерата зүйлийг илрүүлж одоо бүтээл тэмдэглэсэн бол байдаг. Мөн котиаси ординарас химэх зүйл нь ойн хүнөөс шавжлах сибирийн хүр ирвэхэд түгээмэл одоо халдварлаж тоо толгоо хэмжээг бууруулж байдаг юм а.
За биологийн ард хэрэглэж болох нэг зүйл бол нүх хитгэн буюу амафила болон спекс төрлийн хитгнүүд бол байдаг. За тэд бол ихэвчлэн мэдээ алдуулсан шавж аалзаар өөртөөх үе удмаар тэжээдэг. Өөрөө газарт нүх ухаж бол засдаг байгаа. Өөрөөр хэлэх юм бол тэд золиос зүйлийг хатгаж түүн дотор өндгөө шахдаг. За энэ зургийн дээр бол түүх гэдэг нь бол үүрээ засаж байна. За энд бол бэлтгэсэн үүрнүүд харагдаж байна. За амафила гэдэг нь золиос хөрөнцрийг бол зөөж байгааг харж байна. За ингээд золиос зүйлээ хөрсөнд бол хийгээд түүнийг одоо шороогоор бөглөж маш сайн одоо таглаж одоо харагдахгүй болтол нь одоо гэж нуудаг. За түүний эзэн шавьж бол байшины бүгд ирэх бол байдаг. Манай оронд бол Улаанбаатар хот орчим, ялангуяа бүх төрөүний орчимд бол энэ түүх гэдэг нь хоёр зүйл бол түгээмэл тархаж байцааны талбайд бол илүү тохиолддог. За биологийн аргад түгээмэл хэрэглэдэг нэг зүйл хатуу талчин шавьжийн багийн шүрэн цохол бол байдаг. За энэ овгийн цохол хөдөө аж ахуйд хортон дээр тэмцүүлэлт төлөхөд ашиглагддаг юм байна. За манай оронд бол анх Орс Эрдэнэтэн Яновский 15 зүйлийг тэмдэглэж байснаас хойш одоогоор бол 98 зүйл одоо бүртгэгдээд байгаа. За энэ зүйл нь бол бие үүсэм болон агуултай хэлбэрүүдтэй ургамлын жижиг бөөс, хачиг, коксид тэдгээрийн өндөг агуулгаар хооллодог ангуучин хололттой амьтад байдаг. Энэ нь хортон шавьжийг үржихэд маш их саад учруулдаг тул лабораторийн нөхцөлд үржүүлэхэд бол тохиромжтой. Мөн биологийн аргад бол өргөн хэрэглэгддэг юм аа. За манай оронд бол 2014 оноос хойш шүрэн цохыг лабораторийн нөхцөлд үржүүлэх судалгааны ажил хийгдэж зөвлөмж боловсрож бүтээл гарсан байдаг. За та бүхэн сонирхвал шүрэн цох ургац хамгаална гэсэн энэ бүтээлийг манай лабораториос авч уншиж танилцуулж болно. Дараагийн нэг биологийн аргад хэрэглэгддэг өргөн хэрэглэгддэг нэг зүйл бол торон долоочтын шавьжийн багт хамаарах шаргал нүдэн хэмээх шавьж болно. За шаргал нүдэн нь бол авг болох хризопид авг нь бол баялаг зүйлтэй, хортны өсөлтөд махчит олонтой, практик ашиг тогтолтой зүйл юм. Одоогоор Монгол оронд 29 зүйлийн шаргал нүдэн бүртгэгдээд байгаа бөгөөд ихэнх нь 1960-аас 1970 оны хооронд шинжилгээний шинээр нэгдсэн байдаг юм а. Энэхүү овгийн шавьжийг үржүүлэн ургамал эд шавьжийн эсрэг үржүүлэн хэрэглэх асуудал бол 250 жилийн өмнөөс үүссэн байдаг бөгөөд одоо дэлхийд үржүүлж хэрэглэж байгаа байна. За манай оронд бол 2010 оноос шаргал нүдэнгийн судалгаа бол хийгдэж үржүүлэх арга технологи боловсрож гарсан байгаа. Мөн ангуучин шаргал нүдэн хэрэглэж хортноо тэмцэх гэсэн үржүүлэх арга технологи гаргасан бүтээл бол гарсан. Энэхүү бүтээлийг та бүхэн сонирхож байвал манай лабораториос авч уншиж таньсч болно. За шавж үржүүлнэ гэдэг бол шавж үржүүлгийн биотехнологийн том одоо үйлдвэрлэл явагдаж байдаг. За энэхүү слайдн дээр та бүхэн дэлхийн өндөр хөгжилтэй орнуудын шавж үржүүлгийн лабораторийн хэсгээс бол харж байна. За дэлхий дээр өнөөдөр Канад, Америк нэгдсэн улс, Оросын холбооны улс, Нидерланд, Хятад зэрэг улсууд шавж үржүүлэхээр бол тэргүүлж байдаг. За энэхүү слайдн дээр бол шавж үржүүлгийн асуудал хэр их өөртөө хүчтэй явагдаж байт юм бэ гэдгийг та бүхэн харна. Зөвхөн 1899-с 1933 оны хооронд 7 талбад шүрэн цохыг Австрали улсад үржүүлээд 33 хүртэлх агарын тээврээр худалдаалагдсан сүлжээний зургийг та бүхэн харж байна. Энэхүү цохыг анх одоо үржүүлж онгоцоор тарайлгын талбайд засаж үр дүнгийн тооцчихсан түүхтэй юм аа. За шавьжийг бол лабораторийн нөхцөлд бол үржүүлж бол болно. За үржүүлэхдээ бол Монголын нөхцөлд бол эхний ээлжинд бол өөрийн орны нөхцөлд орших үндхэн зүйлээ бол цуглуулах шаардлага гарна. За цуглуулсан зүйлээ бол лабораторид тэжээнэ. За тэжээхтэй тухайн шавьжийн одоо иж тэжээлийн онцлог амны одоо бүтцэд тохирсон хоолыг бол судалж сонгож өгөх хэрэгтэй болно. За ингээд лабораторид бол үржүүлнэ. За үржүүлэхдээ мэдээж
Эр эмийн хүйсийн харьцааг бол маш сайн харгалзаж байршуулна. За үржилж хэрвээ чадвал мэдээж бид хэрэглэх шаардлага гарна. За тодорхой үржилсэн одоо шавжаа бол тодорхой хэм тодорхой одоо самбал хадгалдаг. За энэхүү технологиг бол бид одоо тодорхой хэмжээгээр судалж одоо гаргасан. За энэхүү слайдд бол бүгд ирэхийн цохимол хоол ижлийн үйлдвэрлэлийн зураг харагдаж байна. За энэ зураг нь бол Канадын Саскачуны их сургууль дээр одоо хийгдэж байгаа хэмэл хоол ижлийн үйлдвэрлэлийн нэг хэсэг зургийг та бүхэн харж байна. За өнөөдөр арчиж шавж үржүүлэхэд бол хоол ижлийн асуудал маш чухал бөгөөд хоол ижлийн асуудлыг бол зөвхөн одоо амьд хоол ижлээс гадна хэмэл хоол ижлийн үйлдвэрлэлийг биотехнологийн аргаар гарган авч дэлхийд бас мөнгө одоо худалдаалдаг тийм сүлжээ хөтөл бий болсон байдаг. За энэ хүү энэ слайдтай та бүхэн арчиж шавжын зарим одоо бүтээгдэхүүнүүдийг харж байна. За энэ хүү бүтээгдэхүүнүүд нь Нидерланд улсын Copert компаниас одоо гаргаж борлуулдаг бүтээгдэхүүн байгаа юм. За энэ бол ангуучин ачиг байгаа. За энэ ангуучин ачгийг бол хүлэмжинд шүлхий ачгийн эсрэг одоо хэрэглэдэг бөгөөд за ингээд одоо тусгай технологийн дагуу одоо боловсруулад хүлэмжинд ингээд өлөгдөг байгаа. Тэгээ технологи. За энэ зургийн дээр бол шаргал нүдэнгийн бол өндөг байна. За энэ савнд бол ихэд 100 мянган ширхэг одоо шаргал нүдэнгийн өндгийг бол тусгай одоо аргаар бол ингэж хадгалж савлж одоо бэлтгэсэн байна. За энэ дээр бол шаргал нүдэнгийн агуултаа. За энэ пакетанд бол шаргал нүдэнгийн бие үүсгэн хэлбэрийг бол нэр устай одоо тоо хэмжээтэй хадгалах хугацаатай гэж хэлж пакетд бол зардаг байна. За энэхүү одоо тухайн одоо ангуучин шавьжийг үржүүлэх одоо тэрийг зарж борлуулах үнийн бол тусгай каталогууд хүртэл гарсан байдаг. За энэ бол үхэр эрдэг нь бол үржүүлэх бол хайрцаг байгаа. Өөрөөр хэлэх юм бол зөвхөн ангуучин шавь биш одоо тоос үртэх шавьжуудыг хүртэл үржүүлж бол борлуулдаг юм ажил бол байдаг. За энэ бол үхэр хэдэгнийг одоо үржүүлснээр бол хүлэмжинд бол тарайлж тарааж тоосууд хүртэлтийг нэмэгдүүлдэг юм байна. За пестицидыг одоо хэрэгснээр одоо ангуучин шавьжид хэрхэн нөлөөлөх вэ гэсэн судалгаа орд хэлэхээр бол маш олон одоо хийгдсэн байдаг. За энэ зургаас харахад бол пестицид хэрэглэхийн өмнөх одоо урмлын бөөс болон шаргал нүдэнгийн агуултай нь харьцааг бол дүрсэж харуулсан байна. За пестицид хэрэгснээ дараа бол тодорхой хэмжээгээр бол хортон шавьж бол ангуучин шавьжийн тоо толгоо одоо эрс одоо буурсан харагдаж байна. Гэхдээ пестицид хэрэглэсний дараа дахин одоо хортны болон ангуучны популяц сэргэж эхэлдэг. Гэхдээ пестицид хэрэглэхийн өмнөхөөс дахин сэргэх хооронд бол ангуучин шавьжийн тоо толгоо 50% одоо харагддаг байна. За ингээд хоёр дахь шүүшлийн дараа бол ангуучин шавьж бол бүрэн одоо устж дан одоо хортны популяц давхарч эхэлдэг байна. За энэ зүй тогтлыг бол судалгаагаар бол баталгаажуулж тогтоосон бол байдаг. За шавьжийн их бшилт нь ургамал дээр нэгээс доош үзүүлэлтэй байвал ямар нэгэн арга хэмжээ авах гэж бод яарах бод хэрэггүй байгаа. За нэг ургамал дээр 3-аас дээш одоо шавь тоололж байвал зарим арга хэмжээ авах шаардлагатай болдог. За нэг ургамалд 1-3 одоо шавьж байвал одоо мониторингийн ажлыг цааш үргэлжлүүлэх тарайлангийн өртөг хяналтын зардлыг тооцох хэрэгтэй болдог. За газар тарайлангийн систем дэх ихэнх хөнөөлт зүйлүүдэд пестицид хэрэглэснээр төр зүрийн хугацаанд амжилт болдог. Гэхдээ эдгээр химийн хорт бодисууд нь бусад чухал зүйлүүд нөлөөлөхөөс гадна хөнөөлт зүйлүүдэд химийн хорыг тэсвэрлэх генетик тэсвэртэй байдал бий болдог. Ийм учраас тэдгээр химийн бодисууд нь тодорхой хугацаанд дараа бол үр дүнгүй болдог. Тухайлбал байцааны химийн ирэхээ химийн бодисд тэсвэртэй болох тэсвэрлэлтийн судалгааны ажил бол маш их хийгдсэн сонирхолтой тооронд их байдаг. Энэхүү тооронд сарахад байцааны химийн ирэхээ протеид нэгдлийн маш олон хорн одоо тэсвэртэй болсон байдаг. За энэхүү график дээрээс харахад бол хортны тооны нягчил буюу эдийн засгийн босго тооноос одоо хамаарат хортны популяцд бол ангуучин шавьжийн нөлөөг одоо энэ дээр харуулсан байдаг. Ер нь бол
хортны тооны популяц эдийн засгийн бос тоноос дээгүүр байсан ч эдийн засгийн бос тоноос доогуурч байсан ч анхууч шимэгч шавьж бол тэнцвэрт байдлыг ямар нэгэн хэмжээгээр хадгалж байхад бол нөлөөлдөг. За, биологийн аргын үндсэн том хэсэг бол микробиологийн арга байдаг. За, шавьжин бактери, вирус, мөөгөр өвчлөдөг. За, энэхүү өвчин голдуу тахлын хэлбэртэй байдаг. Өвчний улмаас шавьжийн тоо толгой ихэр харагдаж зарим тохиолдолд хөнөлт зүйлний үйлчилгээ устдаг байна. За, энэхүү өвчин үүсгч нь хүн болон бусад амьтад халдваргүй зөвхөн тухайн зүйл шавьжид бол халддаг. За, энэ шин чанарт тулгуурлаж одоо өвчин үүсгчдийг тухайн шавьжийн биеэс ялган авч микробиологийн бэлтэмлэг гарган авдаг. Дэлхий дээр өнөөдөр маш олон микробиологийн бэлтэмлүүд бол гарган авсан. За, өвсөн үүсгчдийн одоо шавьжид халдвуулах зам бол хоёр янз байдаг. Нэгдүгээр бол биеийн гадаргуугаар нэвчэж ордог. За, хоёрдугаар нь хоол тэжээлээр дамжиж ордог байгаа. За, энэхүү зөвлөлдөөр харахад бол зөвхөн одоо бактери мөөгөнцийн бэлтэмлийг урмал дээр бол цацхад. А, тухайн одоо урмал дээр одоо ирсэн шавьж урмалаар бол хоол хөд өвчин үүсч бол тухайн шавьжийн биед бол нэвчэж ордог байгаа. Ингээд өвчин үүсч тухайн одоо шавьжийн биед үржиж хөгжснөөр эцсийн эзэн шавьж бол хөтөг байгаа. За, энэ зургаас харж байгаад эзэн шавьжаа өвүүлсэн одоо өвчин үүсгч нар биеийн гадаргууд шавьжийн биеийн гадаргуудаар урагч гарч ирсэн гарч байна. За, энэ хүү урагч гарч ирсэн өвчин үүсгчнээс бэлтэц гарган авч биологийн бэлтэмлүүдийг бол гарч авсан байдаг. За, энэ слайдэнд бол дэлхийд алдартай микробиологийн бэлтэмл үйлдвэрлэдэг өмгүүдийн бол хийсэн бэлтэмлүүдийг харуулж байна. За, тухайлбал Bacillus thuringiensis, Bavaria banseana, Bacteriaceae nisoplia. За, энэ гурван одоо энэ бол бактери, энэ хоёр нь бол мөөгөнцөр байгаа. Энэ хүм мөөгөнцрийн бэлтэмлүүд нь бол энэ бол дандаа гадаадын бүтээгдэхүүнд харагдж байгаа боловч манай улсад бол эдгээр одоо өвчин үүсгчийг ашиглаж одоо бүтээгдэхүүн бол үйлдвэрлсэн бол байдаг. Ялангуяа Bacillus thuringiensis-ийн нөгөө ашиглаж байцааны хэм нэрвэхэ, ялангуяа хайшин талбартын нэрвэхэ зориулагдсан одоо тэн хөтмөд бол гарсан байгаа. Бавария базана метеризм анисоплиаг одоо бас өвчин үүсгэсэн шинэ омог бол нутгийн омогуудыг бол гаргаж шинэ төрлийн бэлтэмлэг бол урмал хамгаалын хуулиндээр туршиж бол гаргасан байдаг. За, микробиологийн бэлтэмлэг зөвхөн ганцхан одоо шавж зориулсан байдаггүй. За, мэрч амьтантай бол тэмцэх одоо хэрэглэж ирсэн байдал байдаг. За, тухайлбал одоо мэрчээ тэмцэх микробиологийн арга гэсэн шинэ бүтээл гарсан байгаа. За, та бүхэн бүтээлдэг бол танилцаж бол болно. За, ер нь бол биологийн арга бол мэдээж давуу болон сул талтай. За, давуу тал нь бол ямар нэгэн хими бэлтэмл хэрэглээгүй экологийн цэвэр одоо хүнс бол үйлдвэрлэгддэг байгаа. За, сул талд нь бол том төхөөрөмж эм урмалч шаарддаг. Зах зээл бол хайрцагтай зар хүндэл байдаг. Ер нь бол дэлхий дээр 10,000 гаруй зүйлийн одоо хөнөлж шавж бүтгэгдсэн байдгаас биологийн одоо арга хэмжээнд бол 400 гаруй одоо зүйлийг ашиглах одоо боломжтой бол байдаг байна. А, гэхдээ бол өнөөдөр бол зөвхөн одоо 4% л одоо амжилтанд хүрсэн байт юм а. Ийхүү биологийн аргыг та хэрэгжүүлж чадах юм бол эрүүл хүнсийг үйлдвэрлэж чадна. За, биологийн аргын үндсэн том